Тэс энэ ТЭУ-гийн одоо зэрэглэлийг 5 зэрэглэл байсныг шууд нэгдсэн нэг одоо болгоод энэ цалингийн шатлалын болгож байгаа гэж ойлгож байгаа зөв үү? Тэгэхээр энэ дэр тооцоололоор нэг 50 ТЭУ 1-с 3 дээр ихэд нэг 56-аас 63 мянган төгрөгөөр энэ төрийн үйлчлэгээний албан хаагчдын цалин нэмэгдэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Энийг та нэг яг тэгж ойлгож байгаа яг зөв үү гэдгийг тодорхой харуулж өгөөч. Ийм хоёр тодорхойлгоо. За, 92 дугаар микрофон ариун зоёо сайд. 1 минут. Туван гишүүний асуултанд хариулъя. За, цалин хөлс нэмэгдлийн хувьд 5 сарын 1-ээс одоо төсвийн хууль төсөвт нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль батлагдаж байж 5 сарын 1-ээс одоо миний танилцуулах гэж байгаа нэмэгдэл тооцогдох учраас оноос 1 сарын 1-ээс нөхөж олгогдно гэсэн ойлголт байхгүй 5 сарын 1-ээс түүгийн 12 зэрэглэлийн 5 шатлалт энэ хүснэгт нэг шатлалтай буюу 12 зэрэглэлтэй нэг шатлалтай болно. 1-с 4-р шатлалууд нь болоо шууд тав руугаа татагдаж орж ирнэ буюу түүгийн 1-ийн 1 дээр жишээлбэл 467,374 төгрөгийн шатлал байгаа бол энэ 5-р зэрэглэл рүүгээ татагдаж 523,405 болно гэсэн үг. Буюу нэг шатлалтай байна. Ягаад энэ нэг шатлалт орулж байна вэ гэхээр олон жил ажилласан урамшууллаа тусад нь авчдаг нэмэгдлүүдээ. За, бусад одоо ур чадрын нэмэгдлээ тусад нь авчдаг. За, сангийн яамнаас 84-р микрофон дээр тодруулаа арилж. За, сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын дарга Санжаад орч гишүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр дарга хуулиудэр бол Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нийт түүний удирдлагын тухай хуулийн өөрчлөлт бол дагаж орж ирсэн байгаа. За, уг хуультай холбоотойгоор бол бид нар орон нутгаас бол ТЭУ-гийн ажилчдын 1-3-ыг бол салбарууд нь шилжүүлж байгаа. Гэхдээ ингэж шилжүүлэхдээ бол 5 сарын 1-ээс шилжиж ирнэ гэж тооцоод энэ үр дэлх хугацааны одоо үр төлбөр болон бүх одоо гарах ёстой зардлыг нь бол орон нутгад нь үлдээгээд үлдэх зардлыг нь бол салбарууд нь шилжүүлж өгч байгаа. Тэр орон нутг бол үр төлбөр бол бүрэн хариуцаад үр төлбөргүйгээр шилжүүлэх хэрэгтэй. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатарын урилгаар Монголын үйлдвэрчний үйлээ холбооны сургуулийн өмнөх боловсролын үйлдвэрчний үйлээ хорооны цэцэрлэгүүдийн үйлдвэрчний үйлээ дарганаар Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За, та бүхэндээ Улсын хурлын нэгдгшүүдийн нэрээр өмнөөс ажлын өндөр амжилт сайн сайхны хүсэн ерөөё. За, Улсын хурлын гишүүн Дамбын Батлуут асуулт асууна. За, та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе.